Засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар байгуулсан 25 тусгай сан байдгаас 14 сангийн мэдээллийг шилэн цэг government-ийн имэн сайтад ил тод байршилсан. 2021-ээс 2023 онд нийслэл Улаанбаатар хотод олгосон ашиглах эзэмшиг зорилттой газрын мэдээллийг бас нэмж байршуулад байгаа. За 27 оны өмнө 20 жилийн өмнөх үе үеийн дараа нарын газар олгосон талаарх мэдээллийг ил тод байршуулад байсан байна. Хотын дарга Сүмэлазрын захирамжаар хаана хизээ ямар зорилттой газар олгосныг харах боломжтой болсон. Өмнөх нийслэлийн захирагчдын олгосон газрыг ч ил тод байрлуулсан. Ингэснээр захин хөгжил харилцаа холбооны яам руу олон хүн хандсан байна. Жишээ нь ерөнхий олонлын сургуулиудын хөл өмгийн талбай дээр баригдсан орон сууцны байрлалын газрын зөвшөөрлийг хин дарга үед олгосныг иргэд мэдхийг хүсэж байна. Гэтэл их их газрын зөвшөөрлийг дүүргээс олгосон байдаг. Тиймээс дүүргийн засаг дарга нарын захирамжаар олгосон газрын зөвшөөрлийг мөн удахгүй нийтэд тодорхой болгоно гэлээ. Дүүргийн засаг даргын газар олголтыг нэмээд энэ байршуулсны дараа бол Улаанбаатар хот аймаг орон нутгад хин хаан ямар газрыг олгосон юм бэ гэдэг мэдээлэл нь ил тод болоод эхлэхээр бол одоо та бүхэн төрийнхөө үйл ажиллагааг хянах ийм болцоо бол энэ мэд иргэдийн хувьд хаалттай байсан мэдээллүүд үе шаттайгаар ил болсоор байна. 2022 онд байгуулагдсан кино урлагийг дэмжигсэн 11 хуулийн этгээдэд 1 тэрбум төгрөгийг олгожээ. Шинжилгээ ухааны технологийн сан 2007-оос 2023 онд 151.9 тэрбум төгрөгийг зарцуулсан талаарх мэдээллийг ирүүлснээс 322 хуулийн этгээдэд 151.2 тэрбум төгрөг, 59 иргэнд 719 сая төгрөгийн санхүүжилтийн дэмжлэг тэтгэлэг үзүүлсэн талаар мэдээлжээ. Түүнчлэн байгаль орчин уур амьсгалын сангийн нийт санхүүжилт 17 тэрбум 714 сая төгрөг байснаас 11 тэрбум төгрөгийг нь 1091 төсөл арга хэмжээнд зориулсан санхүүжилт олгосон байгааг шилэн гүвцэг эмэнд мэдээлсэн байна. Мөн нийгмийн даатгалын санд хоригдлогдож байгаа мөнгийг ч сайт руу ороод хянж болох юм аа. Тэгээ хайлт хийх бол энэ дээр байгууллагын эргэлзээний дугаар эсвэл нэрээр нь хайлт хийх юм бол манай энэ шилэн гүвд орсон бүх мэдээлэл тухайн хайлт хийсэн үнтэй холбоотой мэдээлэлүүд гараад байна. Яг энэ маа нийгмийн даатгалын сангаас өгсөн нийгмийн даатгалын ерөнхий газраас өгсөн мэдээлэл бол агент бичигдсэн ба 5 сарын 19-нд байдлаар 6 сарын 1-р өдөр төргийн үлдэгдэлтэй байна. Нийт дил болоогүй байсан мэдээллүүдийг ил болгож байгаа гэсэн үг. Бид хин нэг одоо буруудах гээд байгаа даа биш ээ. Энэ бол нээлттэй нийгэм. Энэ бол ил тод байдал. Энэ бол шилэн төрийн үндс суурийг тавьж байгаа ихний алхам. Тэр өнгөрсөн 30 жил хаалта хаалганы цаана хөшигний цаана явж ирсэн үйл явдлууд олон нийтэд ил тод нээлттэй болоод эхлэхээр төрж гисэн ажил хийх чадамж нэмэгдэнэ. Өнгөрсөн 30 жил хаалттай хаалганы цаана хөшигний цаана байсан үйл явдлууд олон нийтэд ил тод нээлттэй болсноор төр ажил хийх чадамж нэмэгдэнэ. Цаашлаад иргэний нийгэм, төрийн бус байгууллагууд сэтгүүлчдэд үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх мэдээлэл авах боломжоор хангагдана. Хамгийн гол нь эдгээр мэдээллийг нэгтгэж чадсанаар бодит байдал дээр анализ хийх, хөрөнгө оруулах боломжтой бүрдэж байна. Дэлхий дээрх хамгийн том баялаг бол мэдээлэл. Төр, шийдвэр гаргахтаа дата мэдээлэлдэр боловсруулалт хийх нь зөв нийгэм, зөв төрийн эхлэл болно гэдгийг онцолж байлаа.